Ногоон талд төсөөлж асар ихээр тайвширч хамгийн тухтай байханд бодолтой чамайг авчрах. Хорвоогийн хаанч байсан чи над дээр ирдэг. Хоосон орон зайд үлдээснийг уучласныг мэдэрдэг. Yeah. Яг анх учирсан шиг ахиж олон уулзсан. Яагаад ч бидний дунд далай бас олон уул байсан. Хамгийн сайхан үеүд нь хамт байх л байсан. Аз жаргал тэгэхэд л надад амтагддаг байсан. Надад нуух нууц байхгүй, надад чамаас өөр юу ч байхгүй. Чамгүй надад чам шиг ганц чүүхэн байхгүй. Чамтай чамгүй ч цаг нь дуусаад үхэл байлгүй. Гэхдээ би ингэж үхмээргүй байна. Гуй надаас болж асгаруулсан нулимс бүрийг чинь ууй өөр хүүхдний хормойс сөхөж цөхөрснөөсөө ч гуй. Өнөөдөр хэн ч болсон байна намайг танаасай гэж гуй. Бидний царай биш сэтгэл тохирдог, зүрх нэг юм шиг цохилдог. Миний өгүүлбэрийг чи дуусгаж хэлдэг. Бурхан надад зориулж зурсан зураг нь чиний хөрөг буцаад ир гэж орилоход сонсоогүй бол ингээд хүрэг. Baby, miss you. Байнга очдог газар очие, байнга иддэг хоолоо идье, сэрдэг цагтаа унтъя. Гэхдээ энэ удаа хамтдаа орой бүр маргалдъя. Yeah. Нулимсаа гартал инээлдье. Унтаж байхын нарыг би өөр биш байсан хангалт. Yeah. Хэрвээ би тэгээгүй бол дараа нь би тэгэхгүй байсан. Дараа нь би тэгээгүй бол тааралгүй өнгөрөх байсан. Хэрвээ чи тэгээгүй бол дараа нь би тэгэхгүй байсан. Чамайг тэр тэгээгүй бол намайг чи тэгэхгүй байсан. Гэхдээ чи тэгсэн болохоор надад чи таалагдаж байна. Түүнийг хэн тэгснийг мэдэхгүй ч түүнд би баярлаж байна. Тиймээс чи огт бодох хэрэггүй, амьдрал урагшаа хардаг. Арагшаа харах дуртай болохоор ихээхэн тэвчээрийг бардаг. Чи хэзээ ч байгаагүй юм шиг ганцхан удаа байсан юм шиг. Би хэзээ ч байхгүй болохоор үр чамайг байлгах дуртай намайг ганцаардуулсан шиг. Хайр надад эзэн гүрч ганцаараа биш гэдгээ мэдсэн ч ганцаараа гэдгээ мэдрэх муухай. Юуны төлөө амьдарч буй чинь надаас өмнө байсан. Би ганцаардах ёстой ганцхан удаа. Би яг тэгсэн шиг хэн ч тэгээхгүй, чи яг тэгсэн шиг чи тэгнэ, чи өөрөө ч мэдэлгүй тэгсэн биз дээ. Хэзээ ч тэгээгүй юм шиг. Байнга очдог газар очие, байнга иддэг хоолоо идье, сэрдэг цагтаа унтъя. Гэхдээ энэ удаа хамтдаа орой бүр маргалдъя. Нулимсаа гартал инээлдье. Унтаж байхын нарыг би үр биш байсан хангалцай..